хэрэгжүүлсэн ажлуудаас энэ удаагийн нэвтрүүлэгтээ тоомлоо өргөхээр бэлтгэлээ. За санхүүгийн хориг арга хэмжээ авах байгууллага болох ФАТФ нь өөрийн гаргасан аргачлалын дагуу техникийн хэрэгжилтийн 40 зөвлөмжийн биелэлтээс гадна за шууд хэрэгжилтийн 11 үзүүлэлтээр улс орны мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх систем түүний үр дүндээ байдлыг үнэлтгэ. За техник хэрэгжилт тухайн улс нь за ФАТФ-ийн зөвлөмжүүдийг өөрийн эрхцүү орчинд тусгасан эсэх за хангалттай эрх мэдэл нөөц боломжтой эсэх буюу за тогтолцоо талаас нь үнэлдэг бол за шууд хэрэгжилтийн үзүүлэлтээрээ за үр дүндээ байдал системийн дутагдалт байгаа эсэх за буюу за хэрэгжилт талаас нь үнэлдэг юм а. Манай улсад 2016 онд хийсэн харилцан үнэлгээгээр техникийн зөвлөмжүүдийн хэрэгжилтийн хувьд 40 зөвлөмжөөс 5-ыг нь бүрэн биелүүлсэн, 15-ыг ихэнхийг нь биелүүлсэн, 15-ыг хэсэгчлэн биелүүлсэн, 5-ыг биелүүлээгүй. Харин үр дүндээ байдлын 11-ийн шууд хэрэгжилтээс 2 үнэлгээг дунд зэрэг, үлдсэн 9 үнэлгээг доогуур гэж үнэлсэн. Монгол улс 2019 онд нийт 20 зөвлөмжийн хэрэгжилтийг сайжруулах хүсэл гаргаж холбогдох тайланг хөрвүүллээ. Үүнээс 16 зөвлөмжийн үнэлгээ 1-2 шат ахиж 4 зөвлөмжийн хэрэгжилт хангалтгүй хിവэр үлдсэн. Мөн 11 шууд хэрэгжилтээс 4 шууд хэрэгжилтийн үнэлгээ хангалтгүй гэж үнэлэгдсээр ФАТФ 2019 оны 10 дугаар сард Монгол улсыг саарал жагсаалтад оруулсан байдаг. Ингээд манай улсад 4 шууд хэрэгжилтийн хүрээнд 6 ажлын даалгавраар хугацаатай үүрэг даалгавар өгснөөс дараах ажлууд санхүүгийн бус бизнесийн мэрэгжлийн үйлчилгээ үзүүлэгчдийн зохицуулагчид байгуулгын эрсдлийг ойлгож, эрсдлийн түвшин тохируулж, хяналт шалгалтын давтамж хамрах хүрээг тодорхойлох. Хяналт шалгалтаар илэрсэн зөрчил тохирсон, давтан үйлдэлгээ сэргийлсэн шийтгэл ноогдуулах. Санхүүгийн байгууллагууд болон санхүүгийн бус бизнес мэрэгжлийн үйлчилгээ үзүүлэгчдийн үе олноор хөнөх зэвсэг дэлгэрүүлэхийг санхүүжүүлэх бол терроризмыг санхүүжүүлэхтэй холбоотой хориг арга хэмжээ хэрэгжүүлэх үүргээ хэрхэн биелүүлж байгааг хянах, гаргасан зөрчилд нь дүйцэхвэз дахин үлдгээ сэргийлсэн арга хэмжээ авах. Хамгийн эхлээд энэ оны 1 сарын 17-нд аж ахуйн нэгжүүл ажиллагааны тусгай зөвшөөрлийн хууль, санхүүгийн зохицуулах орооны эрхцүү байдлын тухай хууль, мөнгө угаалт терроризм санхүүжилттэй тэмцэх хуулиуд нэмэлт өөрчлөлт оруулад, өөрөөр хэлэх юм бол энэ шин салбараа та нар зохицуулах шаардлагатай гэдэг хүрээнд биднес үнд чулуу, үнд металл тэдгээрээр хийсэн арилжаа хэрэглэгчдийн салбарыг хяналт зохицуултанд авсан. За дээрээс нь үл хөдлөх хөрөнгийн зөрчлийн салбарыг бас хяналт зохицуултын биднес хорооны зүгээс аваад хийгээд явж байна. Энд эрхцүүлэн зохицуултын хувьд хороо өөрийн бүрийн хүрээнд авсан учраас бид энэ хоёр салбарыг зохицуулах, дүрм журмыг батлах, тусгай зөвшөөрөл олгох, бүртгэлжүүлэх, олж илрүүлэх зэрэг нэлийн хүнд хэцүү ажлуудыг бол хүлээж авсан. Тухайлбал бид энэ хоёр салбарын журам зааврыг боловсруулсан. Нэгдүгээрт нь энэ хоёр үйл хөдлөлийн төрөнг болон үнд металтай холбоотой энэ салбарын зөвшөөрөл олгох журмыг боловсруулж баталж олон нийтэд нэгдүүлсэн. За ФАТФ-ос өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэхтэй холбоотой хорооноос авч хэрэгжүүлсэн ажлуудыг харуул 2020 оны 1-р сарын 17-нд санхүүгийн зохицуулах хорооны эрхцүү байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт, за мөн мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт, аж ахуйн үйл ажиллагааны тухай зөвшөөрлийн хуульд нэмэлт өөрчлөлтийг тус тус оруулжээ. За мөн 2020 оны 4-р сарын 8-нд мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх чиглэлээр банкнаас бусад мэдээлэл хүргэхтэй этгээдэд зайны болон газар дээрх хяналт шалгалтыг хийх журмыг баталжээ. За мөн тухайн өдөр за банкнаас бусад санхүүгийн болон санхүүгийн бус бизнес мэрэгжлийн үйл ажиллагааг тусгай зөвшөөрөлтөөр эрхлэх тохиромжтой этгээдийг тодорхойлох журмыг батлсан байна. Санхүүгийн зохицуулах хорооны банкнаас бусад санхүүгийн салбарууд болох банк хүс санхүүгийн байгууллагын салбарын 827, даатгалын зах зээлийн 2583, үнэт цаасны зах зээлийн 594, хадгаламж зээлийн хоршооны 316 аж ахуй нэгжид хяналт тавьж ажилладаг байсан бол шинээр үйл хөдлөх хөрөнгө зуучлагчдын салбарын 142, үнэт металл, үнэт чулууны эсвэл тэдгээрээр хийсэн эдлэлийн арилжаа эрхлэгчдийн салбарын 19 хуулийн этгээд 379 эргэлгээд нийт 398 тусгай зөвшөөрөл олгож 6 салбарт хяналт зохицуулалт тавьж ажиллаж байна. Санхүүгийн зохицуулах хороон энхүү өөрийн зохицуулалттай салбарыг нэмснээс гадна бусад зохицуулалтын байгууллагуудаач мөнгө угаах терроризм санхүүжүүлэхтэй тэмцэх чиглэлээр хяналт тавьж тодорхой ажил хийх шаардлага тулгарсан. ФАТФ 40 зөвлөмжөд тусгагдсан тохиромжтой этгээдийг тодорхойлох журмыг бүх салбарт нийтсэн журмаар гаргах асуудал бол байсан. Энэ ажлын хүрээнд 2020 онд бид энэ тохиромжтой этгээдийн журмыг шинжлэн баталсан санхүүгийн зах зээл дээр нэвтрүүлсэн. За энэ тохиромжтой этгээдийн журмын
энэ бол гол зорилго. Энэ санхүүгийн салбарт болон санхүүгийн бус бизнес мэрэгжлийн үйлчлэг үзүүлсэн салбарт тохиромжтой бус этгээдүүд нэвтрүүлэх. Нэг бол санхүүгийн болон эдийн засгийн гэмтэл холбогдсон. Өмнөх үйл ажиллагаанда тэр санхүүгийн иргэдийг хохироосон зэрэг үйл ажиллагаанд хамрагдж байсан. Нэг бол тухайн байгууллагыг удирдах байсан энэ албан тушаалтнуудыг энэ санхүүгийн салбараас шахан гаргах. Дахин энэ санхүүгийн салбарт орж иж ажиллах боломжийг хязгаарлах зэрэг энэ зорилгыг агуулсан. Нэг талаасаа бид нар энэ зөрчлийн хэргийн хүрээнд энэ тохиромжтой этгээдүүдийг хэрвээ харц салтанд боيو манай хоронс тавьж байгаа шаардлагат нийцэг өнөхтүүдийг энэ салбараас оруулахгүй байх. Мөн шахан гаргахтай холбоотойгоор энэ тийм бүхэлдээ систем ажиллах ёстой гэж харж байгаа. Энэ хэмжээнд бид сургалтуудыг хийгээд эхэлсэн олон нийтэд чиглэлсэн ажиллагаанууд бол явж байгаа. За фатвас өгсөн үүрэг даалгаврын хүрээнд санхүүгийн зохицуулах хороонд хуулинд өөрчлөлт оруулж дагалдах журмыг баталсны дараа хэрэгжилтийг хангах том сорилттой тулгарчээ. За тухайлбал Монгол улсын 21 аймгаас 17-д нь бичил урхаа эрхлэгчд байдаг учраас үнэт металлын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүдийг бүртгэх асуудал хүндрэлтэй байсан байна. Санхүүгийн зохицуулах хорооны хувьд ганцаараа энэ асуудлыг зохицуулалтанд оруулах нь цаг хугацаад төсөв мөнгө их шаардлагаар байсан учраас 2019 онд үндэсний статистикийн оротой хамтын ажиллагааны гэрээ байгуулсан байна. За хамтын ажиллагааны хүрээнд Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бичил урхаачдыг олж илрүүлэх үнэт металлын арилжаа хийдэг аж ахуй нэгж иргэдийн талаарх судалгааг хамтран хийсэн байна. 2020 оны 4-р сард Монгол улсын хэмжээнд энэ судалгааны үр дүн нь фатвас өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэхэд томоохон түлхэц болсон байна. За нөгөө талаар өмнө зохицуулалт байтугай ямар ч төрийн байгууллагын хамааралгүйгээр үйл ажиллагаа явуулж байсан үнэт металл болон түүгээр хийсэн бүтээгдэхүүн арилжаалагчид нэгдсэн зохицуулалттай болсон нь хөгжлийн шат нэгээр агсан алхам байсан гэдгийг салбарынхан үнэлж байна. Монгол улсыг стратегийн дутагдлалтай буюу саарал жагсаалтанд оруулсан үйл явдал болсон. Тэрнээс тэр болтол бол тэр хүрээнээс өмнө бол бид ямар нэгэн хуулийн тухайлсан зохицуулалт бол байхгүйсэн. Энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс хуулиар хоригдсан биш, бас бүр хуулийн зөвшөөрсөн биш юм одоо нэг тухайлсан зохицуулалтгүй үйл ажиллагаа явуулж исэн. Зохицуулалт нь бол одоо хууль иргэцэн үднээсээ бол биднийг тодорхой хэмжээгээр одоо хамгаалж байгаа гэсэн үг. Төрөнд нь бол бид үнд идэлийг арилжлахдаа одоо хуулийн дагуу 20 саяс дэш төрний бараа бүтээгдэхүүн бэлмөнгөөр зарах юм бол энэ бол хуулийн хариуцлага хуулийн ч гэдэг юм уу ийм юмд бол хамааралдаггүйсэн. Одоо энэ зохицуулалт орж ирснээр бол бид нар одоо хуулийн өмнө бол өөрсдөө хамгаалах бүрэн боломжтой болж байгаа гэж ойлгож байгаа. Ер нь бол энэ зохицуулалтанд орсноор тий бүх хүмүүс бүх одоо дэлгүүрүүд тусгаж өвшөөрлөө авч байгаа. Тусгаж өвшөөрлөө авна гэдэг бол энэ мөнгө юу санхүүгийн зохицуулах хороноос гаргасан хууль дүрм журам тэрний аргачлал одоо энэ хэрэгжилтийн одоо яаж хэрэгжүүлэх вэ? Энэ хуулийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг тал дээр бол бид нар тодорхой хэмжээний бүрэн мэдээлэлтэй, мэдгэтгүүнтэй болсныхаа үндсэн дээрээс одоо тусгаж өвшөөрлөө авч байгаа. Санхүүгийн зохицуулах хороон үнэт металлын арилжаа эрхлэх чиглэлээр нийт 19 хуулийн этгээд 379 иргэнийг бүртгэж тусгаа зөвшөөрөл олгосноос үнэт металл, үнэт чулууны арилжаа эрхлэгч 103 иргэн, нэг хуулийн этгээд үнэт металл болон үнэт чулуугаар хийсэн эдлэлийн арилжаа эрхлэгч 221 иргэн, 10 хуулийн этгээд үнэт металл, үнэт чулууны эсвэл тэдгээрээр хийсэн эдлэлийн арилжаа эрхлэгч 55 иргэн, 6 хуулийн этгээдэд зөвшөөрөл олгожээ. За үнэт металл болон түүгээр хийсэн бүтээгдэхүүн арилжаалагчдаас гадна санхүүгийн зохицуулах хорооны нэг зохицуулалтанд авсан шин салбар нь үйл хөдлөх хөрөнгө зөөчлөлийн салбар байсан юм а. За үйл хөдлөх хөрөнгө зөөчлөлийн байгууллагын үйл ажиллагаа эрхлэх хүсэлт ирүүлсэн 46 хуулийн этгээд холбогдох баримт бичгийг санхүүгийн зохицуулах хороо одоогоор хинж байгаа бол 142 хуулийн этгээдэд тусгай зөвшөөрлийг нь олгоод байна. За үйл хөдлөлийн салбар нь болохоор зэрэг ерөнхийдөө өмнөх онод болохоор зэрэг ямар нэгэн төрийн байгууллагын зохицуулалт байхгүй аль нэг улсын байгууллагад харьяалагддаг явдаг байсан. За энэ нь болохоор зэрэг 1-р болохоор зэрэг яг энэ үйл хөдлөлийн салбар дээр хувийн болон хуулийн этгээд хэдэн ширхэг үйл ажиллагаа явуулж байгааг тодорхойгоо. За мөн дээр нь жоохон эмх зэгт жоохон муутай. Иймэрхүү ерөнхийдөө сөрөг үр дагавар байсан. Мөн төвчлэн хоорондын уялдаа холбоо айгүй муутай
хорондын зохицуулт байхгүй байсан өмнөх жилүүд бол за ерөнхийдөө сая 2020 оны 3 сараас хойлоод үйл хөдлөх хөрөнгийг тусгай зөвшөөрөл олох журам батлагдаад за энэ бол 3 сараас хэрэгжигдсэн байгаа. За тэгээд энэ дүрм журам хэрэгжигдээд тусгай зөвшөөрөлтөй болсноор давуу тал нь болохоор зэрэг одоогийн байдлаар үйл хөдлөхийн салбар маань нэлээд нэгдмэл хамтын ажиллагаатай хорондын уялдаа холбоо их сайтай. За санхүүгийн зохицуулалт хороол өгж байгаа мэдээллийг тэр дор нь авч хэрэгжүүлдэг. За энэ эргээд санхүүгийн салбарт ажиллаж байгаа компанийн хувьд бол эртлээс өөрсдөө хамгаалах нэг хөшүүрэг нь болж өгч байгаа. Бидний хороноос хийсэн 2019 онд хийсэн үйл хөдлөх хөрөнгийн салбарын судалгаагаар Монгол улсад 6800 орчим хуулийн этгээд усан бүртгэлд үйл хөдлөх хөрөнгийн зуршлалыг үйл ажиллагаа эхлэхэд бүртгүүлсэн байсан. Энэ маань бидний хувьд бол хайж болж илүүлэхээс гадна тэдгээрийг зохицуулалтанд оруулахад бол маш их цаг хугацаа, зардал мөнгө гарахаар байсан. Тийм ч учраас бид нар ихний хийсэн алхам бол тусгаарчруудад алгах процессыг бол бид нар хялбарчилсан. Тухайлбал ер нь бол тавигдах шаардлагаа бол ихний хэлсэнд бол маш зөөлхнөөр тавьсан. Нэг өсөндөө бид нар бол бидний хороос тавьсан зорилго бол бүртгүүлжүүлэх үйл ажиллагааг түргэж явуулъя гэдэг асуултыг ярьсан. Тийм ч учраас манай бодсуулсан журам зааврууд ер нь хайрцангуй хялбар. Яг тухайн салбарт орж ажиллах чинь хүсэл эрмэлзэлтэй байгуулга иргэдэд нэгдийн бод шаардлага бол хангасан журам болсон. Энэ хэмжээнд өнөөдөр мэдээ 150 орчим үйл хөдлөх хөрөнгийн этгээдүүд бол тусгаарчлал авсан байгаа. За үүн дээр болтоор бид нар дараагийн том алхам үйлцсэн. Яг л одоо тусгаарчлал аваагүй этгээдүүдийг бид нар яах вэ гэдэг асуудал. Энтэй холбоотой бид усны бүртгэл ерөнхий газартай санал солилцсон, хамтран ажилласан. Энэ ажлын хүрээнд усны бүртгэл ерөнхий газраас 2020 оны 9-р сард шийдвэр гаргасан. Юу гэсэн шийдвэр гаргасан гэхээр хороон тусгаж хорооноос соочрол аваагүй хуулийн этгээдүүд, үйлдвэрүүд, ерөнхий зуршлын байгууллагууд усын бүртгэлд үнд металл, үнд чулууны чиглэлээр үнд чулууны арилжаа эрхлэл чиглэлээр бүртгэсэн хуулийн этгээдүүдийг бүгдийг бүртгэлээс хасуулсан. Нэг ёсондоо одоо энэ хорооны зохицуулалтанд орсон шинэ хоёр салбар зөвхөн санхүүгийн зохицуулалт хороноос соочрол авсан хуулийн этгээд иргэд үйл ажиллагаа эрхлэх эрхцүү орчин үндсэндээ бүрдсэн гэж хэлэх юм нөхцөл бүрдсэн. Санхүүгийн зохицуулах хорооноос удирдал бүр мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэх, үе олноор хөнөх зэвсэг дэлгэрүүлэх эрслийн үнэлгээний асуулгыг өөрийн зохицуулалттай салбаруудын мэдээлэх үүрэгтэй этгээдүүдэд хөргүүлж, байгууллага тус бүрийн эрслийг үнэлэх, эрслийн профайлыг үүсгэх тогтолцоог бүрдүүлж ажиллаж байна. Эрслийн үнэлгээний профайлыг үүсгэснээр байгууллагын эрслийн түвшин хэрэгжүүлэх хяналт, шалгалтын давтамж, цар хүрээтэй уялдуулж, эрсдэлд суурилсан хяналт шалгалтыг зохицуулалттай бүх салбаруудад нэвтрүүлсэн. Монгол Улс ФАТВАс хугацаатай үүрэг даалгавар авснаас хойш буюу 2019 оны 10 дугаар сараас хойш мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх чиглэлээр нийт 227 удаагийн газар дээрх хяналт шалгалтыг хийж, нийтдээ 151 удаа газар дээрх шалгалтын хүрээнд зөвлөмж, заавар, илэрсэн зөрчил дутагдлыг арилгуулахаар 78 улсын байцагчийн албан шаардлыг хөргүүлж ажилласан байна. Өмнө нь санхүүгийн зохицуулах хорооноос гүйцэтгэлд суурилсан хяналт шалгалтыг хийдэг байсан бол одоо эрсдэлд суурилсан болон зохистой хяналтын тогтолцоонд шилжээд байна. Мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэхтэй холбоотойгоор хамгийн анх удаа хороо 2019 онд өөрийн зохицуулалттай санхүүгийн дөрвөн салбар болон одоо санхүүгийн бас бизнесийн мэрэгжлийн үйлчилгээ үзүүлэгчдийн хоёр салбарт салбарын эрсдлийн үнэлгээг бол анх удаа авч хэрэгжүүлсэн бол байгаа. За ингээдтэй бол хороо хүндлэнгийн мэрэгжлийн одоо судалгааны байгууллагатай хамтарч ажилласан. За ингээдтэй бол эрсдлийг илүү салбарын өөрийн төрөлхийн эрсдлийг үнэлэх, мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх, эрсдэл үүсэх одоо нөхцөл, эрсдэл үүсэх давтамж, за тухайн эрсдэл үүслэе гэж бодоход үзүүлэх үр нөлөө зэрэг хүчин зүйлсийг бол авч үзсэн. За ингээдтэй бол ФАТВ-ийн стандартад заасны дагуу бүтээгдэхүүн үйлчилгээ тус болгоныг үнэлэхдээ бүтээгдэхүүн үйлчилгээг бол хүргэх сууг, бүтээгдэхүүн үйлчилгээний өөрийнх нь төрөлхийн одоо эрсдэл, түүний онцлог, харилцагч, үйлчлүүлэгч, тэрнээс гадна газар зүйн байршил зэрэг холбогдох хүчин зүйлсийг бол харгалтаж үзсэн.
Санхүүгийн зөвсөлөх хорон нийт зохицуултын байгуулгын хүрээнд удирал бүрийн дараа 10-ны дотор эрсдлийн үнэлгээ хийж эрсдэлд суурилсан хяналт шалгалтыг хийдгэ. За тухайлбал мэдээлэх үүрэгтэй этгээдэд зайны болон газар дээр хяналт шалгалтын тухай журмын дагуу эрсдлийн үнэлгээ хийнэ гэж заасан байдаг. За тус үнэлгээгээр салбарын ерөнхий үнэлгээ гардаг гэж ойлгож болох юм а. За өнөөдрийн байдлаар санхүүгийн зөвсөлөх хорооны мэдээлэх үүрэгтэй этгээдэд банк бус санхүүгийн байгуулгын салбарын 542, үн цаасны салбарын 53, хадгалам зээлийн оршоодын салбарын 256, даатгалын зах зээлийн 17, үнэт металл, үнэт чулууны эсвэл тэдгээрээр хийсэн эдлийн арилжаа эрхлэгчдийн салбарын 142, үл хөдлөх хөрөнгө зүйчлийн салбарын 142 гээд нийт 1152 ажхуй нэгж хамааралтай байна. За 2019 оны эрсдлийн үнэлгээгээр санхүүгийн зохицуулах хорооны зохицуултын байгууллагуудаас банк бус санхүүгийн байгуулга нь эрсдэл өндөр гэж гарсан бол за даатгагч даатгалын мэрэгжлийн оролцогчдийн эрсдэл дундаас доош гарсан байна. Харин үнэт цаасны зах зээлд оролцогч мэрэгжлийн байгууллагуудын эрсдэл дундаас дээш гэж үнэлэгдсэн бол хадгалам зээлийн хошоодих баг за үл хөдлөх хөрөнгө зүйчлийн салбарын эрсдэл өндөртэй гэж гарсан байгаа маа. Эрсдлийн үнэлгээгээр ерөнхийдөө товч дүгнэх юм бол мэдээж 6 салбарын хувьд бол зургуулнууд нь бол эрсдэл бол байгаа, мөнгө угаах, за терроризм сагуулж эрсдэл байгаа. А үүндээсээ энэ 6 хоорондоо юугаараа ялгарч ийм гэх юм бол аль сектор буюу аль салбар маань нэг энэ эрсдлийг бууруулах хүчин зүйлээ авч ажиллаж байна гэдгээр ялгаатай. За хамгийн сүүлд санхүүгийн зөвлөх хорооны хяналтад зохицуулалтанд орсон санхүүгийн бас бизнесийн мэрэгжлийн үйлчлэл үзүүлэгчдэд бол бэлэн мөнгөний одоо урсгалтай, мөн дээрээс нь тэтгэрийг зохицуулсан хууль эрх зүй орчин харахан бүрдэг өгдөг утгаараа эрсдэл болно. А мөн дээрэс нь банк санхүүгийн байгууллага одоо өөрсдийнх нь хөрөгж байгаа одоо бүтээгдэхүүлчлэгийн өөрө төрлөх буюу заагтмал эрсдлийг бол агуулждаг. Өөрөөр хэлэх юм бол бэлэн мөнгөөр одоо мөнгө хувилга, гадагшаага мөнгө хувилга их, а мөн дээрэс нь зээл болох, хадгаламж байршуулах гэх мэтчлэн цаанаасаа мөнгө авах одоо гэмт хэрэгт одоо өртөх эрсдэл өндөртэй салбарууд бол мэдээж эрсдэлмэлгэр дээгүр. А нөгөө талаасаа үн цаасны салбар, хадгалам зээлийн оршууны салбар болон даатгалын салбарт илүү захим одоо санхүүгийн үйлчлэлээр нэвтэрсэн учраас тэдгэрийн одоо эрсдэл бол одоо өмнөх 3-аас батгуудах юм бол хайраа доогор байгаа. А мөн гисэн хэдэж аль одоо энэ 6 салбар 6-аас нь бол бүтэнд нь мөнгө авах эрсдэл бол байгаа гэдгийг бол энэ бүр дахин хэлье. За ФАТВ-ийн 2023 оны шалгалтанд манай улс бэлэн байхын тулд байнгын хяналт шалгалт явуулах. За энгийн тулд санхүүгийн зөвлөлт хороо боловсон хүчнээ чадварчлуулах, нэмэгдүүлэх, за эрсдэл суурилсан хяналт шалгалтын горимд бүрэн шилжих шаардлагатай байгаа маа. За ингэснээр мэдээлэх үүрэгтэй этгээдүүдийн тайланг авдаг. За санхүүгийн тайлан балансыг цаг хугацаанд нь авч сิจгтэй гүйлгээний талаарх мэдээллийг хамтран ажиллаж байгаа байгууллагууд хоорондоо солилцдог тогтолцоо бий болно гэж мэрэгжлийнхэн үзэж байна. Мөнгө авах тэрэгний санхүүжүүлэх эрсдлийг ганц хороо болон одоо түүний албан хаагчид үнэлгээс гадна салбарын одоо мэрэгжлийн оролцогчдын төлөөллийг бол ажлын хэсэгт оруулсан. За ингэснээр бол нийт 82 гишүүний одоо бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг бол ажиллаад холбогдох дата мэдээлэл одоо статистикуудыг цуглуулад, за ингэхдээ бол нэг онцлог нь эдгээр тоо мэдээлэл статистикийг маш одоо олон төрлийн их сурвалжуудаас болвол цуглуулснараа бас онцлогтой. 2020 оны үндэсний эрсдлийн үнэлгээг Дэлхийн банкны аргачлалаар авч хэрэгжүүлж байгаас гадна энэ удаад болвол салбарын мэрэгжлийн оролцогчдыг тайлангийн үнэлгээнд болвол хамруулах, за холбогдох дата тоо мэдээлэл статистик тулгуурлаж үнэлгээг хийх, за тэдгээрээр үнэлгээг баталгаажуулахаас гадна энэ удаад бол цаашид авч хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг босруулж байгаа бол онцлогтой. За ФАТВ-с тавигдчихж байгаа шаардлагууд болон олон улсад гарч байгаа мөнгө угаах терроризмын гэмт хэрэгүүдтэй холбоотойгоор байнга чангарч байгаа учраас бид энэ шаардлагад нийцүүлж хууль эрх зүйн орчныг шайзруулах нь чухал байгаа маа. За иймээс ч 2021 онд хууль эрх зүйн орчныг шинжилгээс гадна үндэсний хөтөлбөрөөр батлах гээд олон чухал ажил хийгдгээр хүлээгдэж байна. Энэ оны 11 сарда биднес багтаагаад Монгол улс эрсдлийн үнэлгээний тайлангаа бас хөргүүлнэ. Энэ тайлан маань хилцэгдэж явжгаад 23 онд үр дүн гарна. За тэгэхээр биднүүсийн хувьд бол энэ шин салбаруудыг зохицуултанд оруулчлаа, бүртгэдэг болчлоо. А гисэн хэдиж яг тусгаалсан хууль эрх зүйн тийм ээ хуультай байдаг, хууль эрх зүйн боломжуудыг нээж өгдөг, олон улсын төр чиг хандлагад нь нийцүүлэх ёстой. Тийм учраас
хороо дангаараа биш тийм ээ хамтын ажиллагааны зөвлөлийн 17 байгууллагаас сүүлийн жил гаруйгийн хугацаанд маш идэвхтэй ажилласан байгаа. Тэгэд ер нь одоо ФАТВАС энэ 22-ын хүртэл ФАТВ-ийн plenary session буюу энэ бүх гишүүн байгууллагууд маань хуралдаа дүнгээ тавьдаг. Жилд 3 удаа болдог. Энэ удаагийн хурлаар бол одоо биднээс өсөглөж байгаа үрдэн гарах бах. А тийм учраас биднээс бол хорооны зүгээс ялангуяа энэ хяналтчлалтын ажлаа эрсдэл цорьлсан хяналтчлалтын тогтолцоонд шилжиж явж байгаа. Энийг их чамбаруулах ёстой. Энэ хоёр шин салбартаа бол мэдээж хөл эргэцүүн тийм ээ. Тэр боломжуудыг нээж өгөх ёстой. Энэ дэр хуулийн төсөл дээр нь ажлын хэсэг гарчихсан ажиллаж байна. За цаашдаа мэдээж одоо энэ ялангуяа энэ финтех шин технологитой холбоотой бол 40 төр нэмэх нэг гэсэн ФАТВ-ийн зарчим хэрэгжиж явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ финтех цорьлсан технологитой холбоотой энэ бүтээгдэхүүн үйлчилгээгээ бас санхүүгийн бизнесийг та бүхэн яаж хян зохицуулах юм бэ гэж. А энэ дээр ихэд жишээлбэл одоо Монгол банктай хууль зүйн дотоод хэргийн яамтай хамтраад virtual asset буюу энэ virtual хөрөнгийг бүртгэлийг хийх хуулийн төсөл дээр бас ажиллаж байна. За саарал чагсаалтанд орсноор дараагийн нэг жилдээ тухайн улсын дотоодын нэвтрэгтгүний өсөлт 198.1 хувиар буурдаг гэсэн макро эдийн засгийн шууд сөрөг нөлөө байдаг. За нөгөө талаар банк санхүүгийн салбарт хувийн секторын гадаад гуйлга, мөнгөн гуйлга, гадаад төлбөр тооцоонд шууд сөрөг нөлөө үзүүлдэг. За иймээс саарал чагсаалтаас гарах нь 2020 оны том зорилт болж, за холбогдох зохицуулалтын байгууллагаас гадна төр засгийн хэмжээнд өндөр ачаалбагдл өгч ажилласан нь 10 дугаар сарын эхээр болсон ФАТВ-ийн газар дээрх шалгалтыг амжилттай давсан үр дүнгээс харагдаж байгаа маа. За газар дээрх шалгалтанд зохицуулалтын байгууллагаас гадна тухайн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа хувийн хөвчлийн төлөөлж оролцож хийсэн ажлуудаа тайлгнсан байна. Яг ФАТВАС ирсэн онсайд буюу яг газар дээрх шалгалтын дээр болохоор зэрэг голчилж анхааруулсан зүйл болохоор зэрэг ерөнхийдөө яг нөгөө үйл ажиллагааны салбар маань шинээр зохицуулалтанд орж байгаа салбар учраас за яг өмнөх юмтай харьцуулахад ямар ахид дэвшил гарсан бэ? Тэгээд энэ дээр одоо таны хамгийн гол эрсдэл юу вэ? Аа тэгээд эрсдлийнхаа ер нь шинжилгээ хийсэн үү? Өндөрөө тулгуурлаж ерөнхийдөө дотоод хөтөлбөрөө боловсруулсан уу? Аа хэрвээ та хэдэн жишээ нь эрсдлээ гүйлгэж байт юм уу? Бэлэн мөнгөний гүйлгээ гарч ирэх юм бол та яд хаана хэрхэн хандах вэ? Энэ талаар ажилтны мэдээлэл ямар байгаа вэ? Сургалтыг тогтмол зохион байгуулдгөө гэсэн ерөнхийд яг манай санхүүгийн зохицуулах хороонд бидэнд өгсөн үүрэг даалгаврыг тэр чиглэлээр ерөнхийдөө биддээс асуултуудыг л авч ирсэн. Санхүүгийн зохицуулах хороноос журам батлагдсантай холбогдуулаад алт арилжаагчдын холбоо, бичлүүргачдын дээвэр холбоо, мөн Түмэн Эрдэнэс холбоо гэсэн гурван холбоо. Түмэн Эрдэнэс мань уран дарахчлалын нэгэн холбоо л да. Гурван холбоо нийлээд үндэсний үнэт металын холбоо гэж юм нэгэн холбоо байгуулсан. А энэ холбоо мань тухайлсан гурван салбарынхаа гишүүдэд мөнгө угаах болон терроризмтэй тэнцэх чиглэлийн сургалт явуулах, мөн тусгай зөвшөөрөл олгоход эрх олох сургалт явуулах гэх мэтсэн санхүүгийн зөвлөх ороотой шууд утгаараа хамтарч ажиллаж байгаа. За ийхүү Монгол улс санхүүгийн хориг арга хэмжээ авах байгууллага ФАТВ-ийн мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх стратегийн дутагдaltaй улс орнуудын жигсаалт болох саарал жигсаалтад орсон ч эрчимтэй ажилсны үр дүнд нэг жилийн дотор гарах болцлоо хангахлаа гэж хэлж болохоор байгаа маа. За гэхдээ бид тайвшрах болоогүй. ФАТВ-ийн дараагийн буюу за 2023 оны онд хийгдэх үнэлгээнд манай улс бэлтгэлтэй байхын тулд төрийн болон зохицуулалтын байгууллагын ажилтнууд салбарт оролцогч талууд гээд бүхэл төвшөндөө мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх талаар ойлголтоо нэмэгдүүлэх, эрсдэл цуулсан хяналтаа сайжруулах гээд байнгын тасралтгүй үйл ажиллагаа шаардлагатай байгаа маа. Бидний хувьд энэ хоёр салбарын хяналт зохицуулалтыг хийхэд тусгайлсан бүртгэл хяналтчлалтын газар байгуулсан, үл хөдлөх хөрөнгө зуучил, үнэт металын арилжаа эрхлэлтийг зохицуулдаг тийм газартаа болсон. За дээрэс нь хяналтчлалт зохицуулалтын газрынхаа дэргэд мөнгө бол терроризмтэй санхүүжилттэй тэмцэх нэг шинээр байгуулчихсан байж байгаа. А гэтээ эх оны төсөвт одоо биднес бол энэ боловсруучны өшөө чадваржуулах, нэмэгдүүлэх, байнгын ажиллагаатай болох тал дээр бол саналаа хургуулээд төсвийн төсөлд суучсаа явж байгаа. Монгол Улсын Засгийн Газар Улсын Хурлын зүгээс бол онцгой ач холбогдол өгч ажиллаж байгаа. Яг одоо бол төсвийн маань төсөл хэлэлцэгдэд явж шүү дээ Улсын Хурлд. Тэгэхээр эндээс бол бас биднээс шаардлагатай бол санхүүжилтэд гаргаж өгнө хаа гэж хүлээж байна. За дээрэс нь цаашдаа бол биднээс Монгол Улсын хувьд бол яг энэ
мөнгө угаалтаар мэрэгсэн олон улсын үнэлгээчтэй болох шаардлагатай байгаа. А биднүүсийн хувьд бол холбогдох байгууллагуудаасаа бас тодорхой мэрэгсэн албан тушаалтнуудыг бол сургаж бэлтгэх тал дээр нилээдгүй анхаарсан. А ялангуяа энэ ковидын үедгээд уг нь бол 5 сард сургалт нь болох байсан. Оролцуулж чадаагүй байгаа. Гэхдээ онлайн хэлбэрээр сургалтууд аваа явж байна. Магадгүй одоо энэ сар тахал дуусгар болохоор бол манай үнэлгээчд маань бол бас ирэхээ аваад Монгол улс бол одоо энэ мөнгө угаалт терроризмсээ санхүүжилттэй тэнцэх олон улсын байгууллагад бүртгэлтэй үнэлгээчтэй болох байхаа гэж тийм найдалтай хүлээж байна. За 10-р сарын 21-ээс 23-ны өдөр Фатмийн чуулганаар Монгол улс саарал чагсаалтаас гарах хэсэг эцсийн шийдвэр гарах юм а. За саарал чагсаалтад орсон улс орнууд нэг жилийн дотор гарсан тохиолдол цөөхөн байдаг. За ямартай ч өнгөрсөн нэг жилийн хугацаанд саарал чагсаалтаас гарах хүрээнд санхүүгийн зохицуулах хорооныхон шаргуу ажиллаж ямар ажил хийснийг энэ удаагийн нэвтрүүлгээр та бүхэн тоомлог хүргэлээ. За эцсийн хэлэхэд мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх чиглэл зөвхөн төрийн байгууллага биш, хувийн хэвшил, санхүүгийн салбарын оролцогчдын хамтын ажил чухлаас гадна за төр засгийн хэмжээнд энэ асуудалд өндөр ач холбогдол өгч байнга анхаарах нь дахин саарал чагсаалтад орох эрсдлийг бууруулах юма гэдгийг мэрэгчлийнхэн хэлж байгаа юм. Тоонтой мөтөлбөртэй хамт эс үзэгч та бүхэнд баярлалаа.